За менежментийн хувьд мэдээж компаний засаглал, менеж дээр байнга ярьж байгаа. Мэдээж ер нь группийн компаниудыг алхахаар цаашдаа одоо болж өгвөл одоо эсвэл дотоодын хөрөнгөний биш дээр чсэн гарах юм чиглэл барья гэж бодож байгаа. Мэдээж энэ бол яг бизнесийн нийт эргэлт олон тоонууд бас нэлээ үзүүлбэл хамаардаг. Ер нь гол санаа нь алхахаар компаниудыг нийт ард түмний компани болгоно гэж ярьдаг. Буюу хөрөнгөний биш дээр тодорхой хувийн гарах иймэрхүү чиглэлээр барьсан илүү одоо компани тунгалаг, илүү ил тод засаглалтай. Ер нь яг зах зээлийн хөгжсөн нийгэм хаашаа явж ийн тэр тенденц учраас бид нар энэ тийшээ явах хаа гэж бодож байгаа. Зүгээр хугацаа, цаг хугацааны асуудал тухайн бизнес яаж байгаа компаниас хамаарат найцаар байх болов. А дээрэс нь манай хөрөнгөний биржийн хууль эрх зүйн орчин одоо үнэхээр одоо бэлэн байна уугүй юу гэдэг асуудал байгаа. Милээ засгаас бол өмнө засгийн газар милээ дорфтой Лондонгийн хөрөнгөний биржийн тусламжтайгаар эхний ахлахмууд явж байгаа. Гэтэ бас төгс төглөр болоогүй байгаа. Ер нь бол бид нар тэр чиглийг барьна. Одоогийн байдлаар энержис сонгогийн бирж дээр эхний компани байж байгаа. Бусад энэ компаниудыг хэмжээ болж өгвөл хэмжээ объем одоо борлууд хүрчээвэл тийшээ гарах юм чиглэл барина. Төвний тулд яг компаниуд алхахоор одоо бүх системийн хувьд ер нь яг тийм компани засаглал улам босрунгуй болох хэвээр. Улам одоо яг зах зээлийн ямар одоо жамаар явж байгаа тийшээ л одоо бид нар явахын төлөө бүх бодлогыг шаарлагыг барина гэж бодож байна. Энэ цугласан бүх өдөртх ажилнууд бол ер нь яг группийн яг хүний нөөцийн бодлого, ер нь компаний менежментийн бодлого бол бид нар алихоор тийм сэтгэлтэй, компанитай сэтгэлтэй хүмүүсийг бүрдүүлэх. Тэр усаа мэдээж одоо илүү зах зээлийн жамаар нь шударга, урамшуул бүх юм тогтоох. Тийм нэг одоо халуун дулаан оройсгалтын багийн одоо тоглолт хийдэг ийм л бүрэлдэхүүн байх ёстой. Өнөөдөр явж ирсэн 20 жилийн юм уу амжилтын бас нэг гол түлхүүр нь учраас яг тийм ялангуяа Азийн гэдэг юм уу сонцлог Монгол хүний одоо хазан характер гэдэг юм уу олон юм нийлэхээрээ тийм одоо бодлого барьсан нь илүү амжилттай байх шүү. Удаан хугацаанд илүү оновчтой байх болов уу гэж бодож байгаа. За гэхдээ дараа нь одоо хангалттай цаг байгаа учраас асуулт хариулт бол ярьж байгаа тойроод нэлээ гарахад бол нээлттэй ярилцъя. А тий хоёр дахь гол одоо тий байгуулгын одоо энэ менежт холбоотой бол ер нь төдий хүртэл аягуусаа хийж байгаа. Өшөө хийх хэрэгтэй нэг анхаарах хэрэгтэй бол бид нар орсон хүмүүс байн хөгжиждэг тийм л орчныг бүрдүүлэх хэрэгтэй гэж байгаа. Төрөний одоо сэтгэлтэй бүх юм байх хэрэгтэй. Дээрэс нь бидний одоо бүрдүүлж байгаа орж ажиллаж байгаа одоо байгуулгын соёл энэ орчин бол орсон хүн ажиллаж байгаа хүн ажил олон жил ажилласан хүн байн өөрөө хөгжих тэр боломжийг л бид нар олох хэрэгтэй гэж байгаа. Тийм учраас түрүү хэлсэн одоо Samsung-ийн жишээн дээр одоо шил хүний хөгжлийн төв бид нар бид нар очиж ирсэн. Тэрийг ч одоо бас бүрдүүлэх юм төлөө бас ярина. Өмнөх одоо хурлуудаар гисэн бас санал гарч ирсэн залуучуудаас. Тэр утгаараа бид нар бол энэ одоо нэлээ нэг голж одоо барих ачаа төгтлөөрөө бол үнэхээр ажиллаж байгаа усуд энэ банк хөгжиж явахын тулд энэ юу хийх хэрэгтэй вэ? Ямар орчин бүрдэх хэрэгтэй вэ? Ямар өрсөлдөх байхстай гэдэг талаар хийх анхаараа гэж бас хэлмээр байна. За 3 дахь хэсэг бол яг хөө бизнесийн чиглэл одоо энэ дээр анхааруулжтай юу байна гэж. Мэдээж одоо ерхэд хямрал айс үе явж гэн ирж гэн гэдэг бол нэлээ хевлэр явж байгаа уншиж байгаа. Ер нь бол ирж байгаа. Тэр нь ялангуяа манай одоо energy resource компани дээр мэдрэгдэж байгаа. Одоо нүүрсний кофе нүүрсний бол нэлээ огцсон мөн байгаа. Ер нь уул уурхайн одоо бизнес бол мэдж байгаа. Их хөрөнгө оруулах шаардсан. А нөгөө төр их эрсдэлтэй бас үнэн ундаг яг тэр л процесс цикл явж байгаа. Зүгээр хугацааны асуудал, хэр удаан үргэлжлэх вэ хямрал, тэрийг бол өдөр хэн ч хэлж мэдэхгүй. Тэр нь бол илүү Америк эдийн засгаас яг уу, сонгуулийн яг уу, Европ эдийн засгаас яг уу, Хятад эдийн засгаас яг уу, тэр факторудаас илүү хамаарч байгаа учраас одоо өнөөдөр Америк ерхийлэгч юу гэж хэлэх нь вэ, Хятад ерхийлэгч юу гэж хэлэх нь вэ гэдэг нь шууд мэдрэгдэх болчиход шүү дээ. Тэр нь юун дээр ихэр шууд energy resource-ийн кокс нүсний үн ойрын хугацаанд унахгүй юу гэдэг нь тэр усуудын хилж байгаа үг, Европын төв банкны гаргаж байгаа чөтрийн үдөржигдрийн бондны шийдвэр гэх мэт энэ олон юмнаас хамаарат эхэлж гээд бид нар өөрсдөө энэ даяарчлалын юунд бүр мөлөө гүнзгий ороод холбогдчихлоо. Тэгээ нөгөө талаасаа ёстой нөгөө бороо орчиж магадгүй өрөхгүй ч гэдэг шиг ойлгомжгүй олон юм явж байгаа учраас бид нар өөрсөө юуны одоо имийг яаж битгэх үү гэдэг горим руу орё л гэж байгаа. Тэрний үгс өгөхөөр алихоор хэрэггүй зардал багасгах, илүү одоо efficient болгох, гарцаагүй хийх хэрэгтэй хөрөнгө оруулалтуудаа хойшлуулах заавал биш.
харцаагүй биш бол гих мэтлэн. А нөгөө талаасаа бол энэ хямрал ингээд яагаад ирж байгаа нь бол бас сайн талтай. Яг бол бид нар үнэхээр ингээд бүх юм зөвчлээд авч эхэлнэ гэж байна. Тийм учраас 11 12 оны 2 дугаар хэсэг бид нар нилээд юмудаа зөвчлэн хөрөнгө оруулалт хийх гэж байгаа юмудаа нилээ бас чимхлүү харах хэрэгтэй гэж. Үнэхээр энэ хөрөнгө оруулалтыг бид нар 13 онд 12 онд хийх хэрэгтэй. Жохоо хойшлуулвал яах вэ? За ер нь дээрэс нь одоо бид нар цаашдаа өөр салбар руу ер нь хэр орох юм бэ? Барьж байгаа бодлого бол Монголын компаниудын хийж чадахгүй байгаа юмыг л хий гэж бодож байгаа. Тэгэхээр Монголын бас компани чадхаар юмыг бол бид заавал махны процессинг үйлдвэр барья гэдэг ч гэдэг юм уу. Одоо органик төмөс сургуулъя гээд их орё гэж бодохгүй байгаа. Бусд нь хийгээсээ билээл гэж бодож байгаа. Үнэхээр Монголын компаниудын оюуны чадах нь хөрөхгүй, санхүүгийн боломж нь хөрөхгүй ч гэдэг юм уу. Тийм төслүүдийг бид нар аль хэвээр хийе гэсэн юм бодлоорч байгаа. За тэгэхээр группийн хоёрт одоо бас онцолж хэлэх хэрэгтэй бизнесийн чиглэлтэй холбоотой юм бид нар аль хоор экспортын чиглэлийн бас бизнес хий гэж байна. Яг бол Монголын эдийн засаг өөрөөр ингээд 3 сая хүн дотор төсөв одоо нэг 10 тэрбум доллар хавцаа гэх 2-3 жил болох нь шүү дээ. Энэ дотор эргэлдээд бизнес хийж байгаа компани олон байгаа. Заавал бид нар энэ дотор ингээд шахцалдаад байх юм уу? Шөө одоо эдийн засгийг тэлхийн тулд бид нар юу хийж чадах вэ гэдэг л асуу. Бид нар айл жуулчлалын хүрээг харж байгаа. Заштуудлыг ягаад хөрөнгөрүүлэлт хийгээд байгаа нөхөр нь Монголд одоо яг аялал жуулчлал ялангуяа дунд болон дундаас тийш орлоготой гадаадын жуулчлалд асар их сонирхол байгаа. Тэрийг татах гол юм нь мэдээж агаарын тээвэр хойдох нь заштуудлал учраас төр заштуудлал хийхгүй байгаа учраас бид нар хийж байгаа. Асар их хөрөнгөрүүлж чадсан. Хөрөнгөрүүлэлтийн өгөөжийн харуул 10 жилээс нь ашиггүй 10 15 жилээс нь ашиггүй. А гэхдээ тэрийг хийжээж аялал жуулчлал хөгжин асар олон хүн тэгин иржээж бусад одоо аялал жуулчлалын салбарт их чухал учраас бид нар хийх гэж байгаа гольф бас л амаргүй. Гэтэл иймэрхүү энтертейн хийх юмтай байж ажил жуулч хөглөнөө. Ажил жуулч нь өөрөө экспорт их доллар хэмжээний орж ирэх одоо уулуурхын дарах гэдэг юм уу зөвхөн миний хувийн бодлоор бол их боломж учраас Монгол кул болчлоо. Гоё одоо асар их түүх юм байлгтай гэдэг гоё юм байгаад байгаа. Яаж төлбөрийн чадвартай Монгол ирээд мөнгө зардаг сайн жуулчлагд тах вэ гэхээр сайн энэ хэлж байгаа асуудал чухал учраас бид ийшээ бас цаг зарж байгаа маа. Хүн хүч ингээд хөрөнгө их зарж байна гэж байгаа. За бас нэг одоо бидний бодлоор бас боломжтой гэхдээ амаргүй салбар бол ноолур. Тийм ч бас гоё компаниг хөрөнгө оруулалт хийж авсан. За одоо яаж одоо шилэл ноолурыг бид нэмжлэлтэй экспортын волюм болох вэ гэдэг бол яг одоо зөвхөн гоёгийн удирдлага биш. Бид группийн хэмжээнд нэлээ одоо анхаарал тавьж хүч хүч зарах хэрэгтэй. Ямаргүй гэхдээ нөгөө талаасаа үнэхээр амжилттай ингээд том волюм болох чадах юм бол одоо олон мянган малчтын гол орлого учраас Иманих нь одоо ноолрын үнэ нь улам объемникс чийвэл гэдэг ингээд бүгд л дагаад цаашаа нөгөө хүмүүс олон хүнд одоо хэрэгтэй учраас хүч зарах бодолтой одоо явж байгаа. Одоо ер нь ноолрын үйлдвэрүүд бол бүгд бол ер нь хаалгаа барихад бараг бэлэн болцсон. Гэхдээ өстой лишби ингээд явж байгаа иймэрхүү дүрс зурхтай бизнес. Гэхдээ боломж нь болохоор дэлхийн нийт түүхийн ноолрын 25% нь Монгол, 70% нь Хятад. Ийм том потенциал нь байгаа гэдэг. Гэтэл яаж энийг одоо их том экспорт болгож дэлхийн зах зээл рүү одоо Монгол ноолрыг үнэхээр брэнд болгож чадах вэ гэдэг ийм том асуулт. Энийг төлөө мэдээж төрөө хашчлуун зэрэглэж байгаа надад дизайн YouTube байгуулаж. Yes. Бас магадгүй одоо үнэхээр манайхын залуучууд суглаад best marketing-д сугал суугаад яаж одоо үнэхээр брэнд successful болох уу? Гэх мэтлэн зүгээр одоо ян чиг чиглэлээр дордороо бид нар бас мэлээ оролдож үзэх хэрэгтэй. Аа ер нь амаргүй их одоо хүн хүч шаардсан. Ялангуяа экспорт голлох хэрэгтэй учраас нөгөө ноолрын одоо чанар манар хэмчлэн ихэл чанараас олон янзын амаргүй усад бий. За энэ дээр бол экспорт гэдэг утгаараа групп хэмжээнд уурхай бас одоо гоё гэж байгаа. Гурав дахь менежмент арих архины бизнесийг одоо бас нэлээд хэдэн жил экспорт болох гэж оролцсон хамаргүй. Яагдвал орон болгон өөрийнхөө онцгой дотоодын бодлогоор дотоодын архины үйлдвэрийг хамгаалдаг. Тэрний эсрэг бид нар одоо их хүч гаргаад одоо тавилаач гэсэн бас экспортын одоо том объемны архины экспорт хийх хамаргүй байгаа. Тийм учраас энэ дээр сая одоо Tiger APB буюу Heineken хүчээс үүсгэсэн компани бид нар бас нэгэнтээ PIV хамтсан компани юм шиг нийлүүлж байгаа. За энэ дээр одоо бид нар ойрын мөрлөг ирээдүйд бас Heineken Tiger-ийн одоо distribution-ы партнёрын хувьд бас одоо экспорт Монголын архийг манай архийг бас экспорт болгохлаар илүү арай дөхөм нэмэртэй болов уу гэж бодож байгаа.
За одоогийн байдлаар бид нар энэ гол экспортын бизнесууд иймэрхүү харагдж байгаа. Юу цаашдаа өшөө бид нар яг экспорт юу хийж чадах вэ гэдэг талаар бас байнга л одоо бодож явах хэрэгтэй. А мэдээж дотоодын зах зээлд байгаа бизнесд улам одоо зах зээлийн бай сураа улам бэхжүүлэх тэр нь бол ойлгомжтой. Тэгэхээр энэ дээр бас яг нэг онцолж хэлж байгаа хин бол яг зөвөр ер нь төсвийн тендертэй холбоотой бизнес ер нь баг групп хэмжинд баг их баг. А ер нь цааштач гэсэн бид нар энэ зайсхи гэж байгаа. Яг тэгвэл энэ төсвийн тендер их дандаа нэг ховж ивтэй энэ их маргаантай их салхуутай ажил. А зөвөр энэ жишээ дуртахад манай MCC-г одоо тендер шивлэ. Тендер их авдаг мовдаг гэж одоо хэрэгэр зохион байгуулалтаа их гүтгдэг. Тийм биш ээ гэдгийг нь харуулах зорилгоор бас жишээ бэлд манайхан бэлдсэн байсан. MCS International Electrons 2 одоо ерөнхийдөө төсвийн тендертэй харьцаанд хаяа ордог компани. International гэхэд бол International-ийн 2009-11 оны нийт хэрэгжилтийнх нь 2% нь төсвийн тендертэй холбогдсон байт юм байна. Энд Electrons-ийн одоо 10% нь борлуулалтын 10 төсвийн тендертэй холбогдсон байдаг юм байна. Өөрөөр хэлбэл их жоохон одоо борлуулалтын хэсэгтээ нөө төсвийн тендертэй холбогддог юм байна. Айлхоор эндээс бид нар бас жоохон оролцоогоо багасгах. Гарцаагүй мэдээж бүсийн чанартай томхон одоо 200-ын шугамын төслүүд Монгол компанид хийж чаддгүй төслүүдийг хийнэ. А ерэн зүгээр бид нар одоо төсөв авдаг биш, төсөв тендер авдаг биш, өгдөг компани болчихсон байгаа. Түүний одоо 950 тэрбум гэхэд компаниудын бизнес өгсөн. За энэний ойлголтоор яг группийн бизнесийн чиглэлд бол айлхоор ерэн төсвийн тендертэйгээл хүн болгон тийшээ ордог юм уу бид заавал юм орох алихоор орохгүй байх ийм бодлого барьж байгаа гэж. За мэдээж оюуны хүч сорьсон одоо өндөр ур чадвар шаардсан ийм бизнес хийхийг зорноо гэсэн юм байна. За ингээд тусгай байлаа.